Тийм бас байнга хороо байгуулагдаад учралт гишүүн маань бас ахлаад ер нь энэ цахим шинжилтийн чиглэлийн гол хуйлуудыг бас ахалж нэлээ манлайл үзүүлж ингэж ажиллаж байгаа зүгээр баяртай байгаа. Нэг асуулт байгаа. Энэ тоон гарын үсэг дээр яг бид нар бол одоо ингээд энийг тусгай зөвшөөрөлтэй хувийн компаниуд тодорхой хураамж төлөөд явах өөрөө бил төр өөрөө хийхгүйгээр хувийн хвшилтэд түншлэх ийм байдлаар дэмжиж хуулиа зарчмаа бол явуулж байгаа. За нөгөө талдаа энэ эхний асуулт бол энэ хувийн хвшил хэд ашиг болох зорилгоор ингээд явчих цаашдаа үнэ ингээд хяналтгүйгээр өөртөө ингээд тийм бизнесийн зорилгоор энийг ашиглаа явчих боломжийг хаасан хаах чиглэлийн юм ямар хаалтууд байгаа вэ гэсэн нэг асуулт байна. За хоёрдугаарт энэ цахим гарын үсгээр нэг манай энэ эрх зүйн тогтолцооны нэг ялгаа гэж хөө уламжлал шинжилтийн нэг ялгаанууд бас байх шиг байгаа. Тухайлбал нэг 5 жилийн өмнө Нобелийн эдийн засгийн чиглэлийн шагнал авсан Германы нэг эрдэмтэн докторийн бүтээл дээ газар болон үл хөдлөхөрөнгийн бүртгэлийн системд бол цаасан технологи бол найдвартай их сурулж бол болно. За энэ дээр бол яг блокчейн технологиг ашиглахтай жоохон болгоомжтой хандах хэрэгтэй гэдэг дүгэлт өгсөн юм байлээ. Энэ яагаад өгсөн гэхээр 2009 оны эдийн засгийн хямрал дээр хамгийн их нэрвэгдсэн буюу Америкийн өвсөлтөй моргажийн зах зээл дээр Англи Саксоны тогтолцоо бол нотротын тогтолцоо. Нотротын тогтолцоог учраас тэн дээр одоо илүү их л зээл олгож лээвэл сайн гэдэг банкнд иргэн гэсэн шууд ийм харилцаан дээр үнэлсэн учраас тэнд илүү их эрсдлүүд гарсан гэж дүгнсэн юм байлээ. А их газрын тогтолцоо юу? Одоо яг нотротын тогтолцооны их үндэс болсон Франц, Герман улсууд бол харьцангуй хямралд бага өртсөн шалтгааныхан нэг нь эрсдлээс хамгаалсан нотротын тогтолцоотой байсан учраас гэдэг ийм дүгэлт гарсан хийсэн байсан. Энэ бол надад их сонирхолтой санагдаж байсан. За энэ дээр тэр улсууд яг ямар байдлаар энэ тоон гарын үсгийг бүртгэлдээ ашиглаад байноу гэдгийг үзэхэд бол яг хоёр тоон гарын үсгээр гэрээгээ бас баталгаажуулахгүй байлээ. Дунд нь гэрээслэл үлдээж байгаа, өвд залгамжлал үлдээж байгаа. Эсвэл хоёр өөр улсад хилцэл байгуулж байгаа тэр хоёр этгээдэд яг лайв байдлаар гуруулангийн нөгөө хоёр тал тэгээд нотрат өөрөө оролцоод лайв байдлаар нэгдүгээр бичлэг хийж илээ. Тэгээд тэр бичлэгийг болохоор нотрат дээр хадгална, их үэрнэ. Дараа нь маргаан гарвал тэр их бичлэг өөрөө маргааныг хянан шийдвэрлэх нотлохоримт болгоно гэж бас үнэлдэг юм билээ. Тэгэхээр тэр зөвхөн гарын үсгээр биш. Давхар бичлэгээр баталгаажуулж гэрээ хэлцэл хийх энэ зохицуултыг хаачаагүй үздэг гэж би асуух гэж байна. Хаачаагүй үздэг гэж. Өөрөөр зөвхөн одоо тоон гарын үсгээр хийчихвэл гэрээ өвчин төгөлдөр болно. Өв залгамжлалын гэрээсэл өвчин төгөлдөр болно гэж хичээгүү үздтэй. Энэ бол бас эрсдэлтэй байлээ. Өөрөөр бил тэрийг одоо тоон гарын үсгийг ямар нэгэн байдлаар гуравдагч итгээд орж ирээд хаакертах байна уу? Хуурамчаар хийх байна уу? Ийм эрсдлээс одоо тэр компани ганцаараа сэргийлж чадахгүй. Тийм учраас тэр голдон заавал давхар бичлэг хийж баталгаажуудыг тогтолцоо байлаа. За бас нэг анзаарсан юм бол тэгэхээр энийг хаачааг үздэг хоёр дахь асуулт. Гурав дахь нь за Франц ч Герман ч энэ тоон гарын үсэг хийж байгаа баталгаажуулж байгаа IT програмуудаа ямар ч гадны компаниар хийлгэдэггүй юм бэл. Хувийн компаниар хийлгэдэггүй юм бэл. Тэгээ яагаад энэ хувийн компаниар хийлгэдэг гэсэн чинь бид нар хэдэн зуун сая хүний хэдэн зуун сая жилээр өвлөгдсөн хөрөнгийг эрсдэлд оруулахгүй. Учираас бид програма зөвхөн өөртөө хийдэг гэж, үндэсний програмаар хийдэг гэж. Тэгэхээр энэ бол бас надад бодвочтой санагдсан шүү. Тэгэхээр энэ дээр та бүхэн маань хууль дээр ямар зохицуулт байгаа вэ гэсэн гурав дахь асуулт байна.
За нэмсрийн өчрөлтөгч юу энэ нөгөө цахин бодлого байнгаар ондорг. За манай улс бол энэ 2011 онд цахим гарын үсгийн тухай хуулийг батлаад цахим гарын үсгийг хэрэглэн нэвтрүүлэх гэж оролдож эхэлсэн. Гэхдээ одоо бол нийгмийн даатгалын тайлан өгөхөд эсвэл одоо и тендерд худалдаа худалдаагаа ажиллагаанд оролцоход л тоон гарын үсгийг хэрэгжэж байгаа болохоос биш. Яг нийтийн хэрэглэн бүрэн нэвтрээгүй байна. 38 мянган тоон гарын үсгийг тараагдана гэдэг бол маш бага тоо. Тэгэхээр энэ 38 мянган тоон гарын үсгийг бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа нэг 3-4 компани одоо энэ тоон гарын үсгийг гэрчилгээжүүлэх хэрэгтэй юм байгууллагууд энийг хийж байгаа юм байна. Тэгэхээр эдгээр байгууллагууд дотроос одоо нэг байгууллага нь бараг дийлэнх олох гарын үсгийн тараасан. Гэхдээ одоо 38 мянга гэдэг бол маш бага. 10 жилийн хугацаанд 38 мянга. Гэтэл бид нэр одоо иргэн болгоныгоо тоон гарын үсгтэй болгож ийж төрийн байгууллагууд өөр өөрсдөө дотооддоо манлайлал үзүүлж журмаараа зохицуулж ийж яг нийгмийн даатгалын тайлан авдаг шиг и тендерт оролцдог шиг тоон гарын үсгийг журмал зохицуулж ийж энэ манлайлалаас төрийн байгууллагын манлайлалаас бас шууд шалтгаална. Тэгэхээр энэ хуулийг одоо энэ удаа бол бид нэр гаргаснаараа тоон гарын үсгийг өргөн хэрэглэн нэвтрүүлэх зорилт дэвшүүлж байгаа. Тэгээ үүний тулд үүнийг зөвхөн хувийн байгууллагууд хийх биш юм бэл. А нэг удаа улсын бүртгэлийн байгууллага иргэн болгоныхоо нөгөө иргэний үнэлэх авахт нь тоон гарын үсгтэй болгоё гэж бас төсөн мөнгөнд гисэн дагаж орж ирээд энэ удаа шийдэж байна. Тэгэхээр улсын бүртгэлийн байгууллагын зүгээс иргэний үнэлэхний нөгөө чипэн дээр нь одоо тоон гарын үсгийн иргэдтэй суулгаж өгөөд нөгөө нэг тоон гарын үсгийг уншдаг хэрэгслүүдийнхаа тусламжтайгаар дуртай одоо компьютертаа залгаад гарын үсгээ уншуулад ингээд тоон гарын үсгээрээ баталгаажуулт хийе явж байна. Ийм боломжтой болж. Тэгэхээр иргэн болго ийм гарын үсгтэй болцохоор байгууллагууд дотооддоо журмаараа зохицуулаад ингээд авчих юм бол яг нийгмийн даатгалын тайлан өгдөг шиг тоон гарын үсгээрээ хэрэглээд явах ийм боломжтой. Тэгэхээр үний асуудал дээр бол энэ хуулийн 12 дугаар зүйл дээр зохицуулж өгсөн. Үний хувьд болохоор иргэдтэй нэг удаа ингээд иргэний үнэлэхэнд нь тоон гарын үсгийг хийчихэд яг одоо дахиад тоон гарын үсгийг авах бол зайлшгүй шаардлага бол байхгүй. А хэрвээ үнэхээр тоон гарын үсгийг өөр хэрэгслэр авъя. Тэр клауд орчинд бүртгэж байгаа байдлаар тоон гарын үсгтэй болъё. Эсвэл янз бүрийн нөө токен гэдэг байгаа одоо нөө флаш шиг те ингээд залгаад хэрэгэлдэг янз бүрийн хэрэгслэр авъя гэх юм бол яг зах зээлийнхээ журмын дагуу нөгөө үйл ажиллагаа явуулж байгаа 3 компани өөрсдөө бүтээгдэхүүнээ санал болгох. За би энэ токенор авъя. Би энэ клауд орчинд авъя гэдэг нэмэлтээр иргэн хүн хэдэн ч тэр тоон гарын үсгийг эзэмших боломжтой. Тэгэхээр тэр бүтээгдэхүүн санал болгож байгаа гэрчлэгжүүлэх хувийн байгууллагууд өөр өөрсдөө тэр бизнесийнхаа журмаар бүтээгдэхүүнээ санал болгоод бол явна. А иргэд бол өөр өөрсдөө нэг удаа тоон гарын үсгтэй болчихж байгаа учраас заавал одоо маш олон хэрэгслэр тоон гарын үс авах шаардлага байхгүй. Тэгэхээр иргэн болгон гарын үсгтэй болчихно гэсэн үг. Дээрээс нь тоон гарын үсгийг бол альбан тушаалын одоо нэг тоон гарын үсгтэй байж болно. Одоо жишээ нь төрийн нарийн бичгийн дарагч гэдэм үү яамны газрын дарагч гэдэг юм уу альбан тушаалаараа ийм тоон гарын үсгээ бол бас хэрэглээд явж болох ийм эрх зүйн зохицуулт энэ хуулиар нэгдэж байгаа. За тэгээ энэ хоёр гишүүний саныг бол бас маш их дэмжиж байгаа. Би одоо тэр манай үндэсний ялангуяа одоо дата төвүүд үндэсний серверийг хадгалж байгаа байгууллагууд за дотоодын одоо програм хангамжаа хөгжүүлэх дотооддоо үйл ажиллагаа явуулах зайлшгүй шаардлагатай. Гэхдээ бол бид бол бэлэн биш байна. Одоо энэ цахим гарын үсгийн хуулиудтай хамт нийтийн мэдээллийн хууль орж ирэхээр дид үдсийн асуудал яригдчих эхэлнэ. Одоо бол бид үндэсний хэмжээнд одоо хатуу дид үдсийг бол улс бол өөрөө бүрэн авч явж чадахгүй байгаа шүү дээ. Үүн дээр бол яалтчгүй одоо өөрөн телефон операторууд сүлжээний компаниуд ороод ингээд бид нэр бас гадны компани хүртэл дараа ирэх юм. Тэр сүлжээн дээр бид нэр ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр үүн дээр бол зайлшгүй бас анхаарч нийтийн мэдээллийн хуулиараа хэн тодорхойлох вэ? Хэн дараа ирэх? За учрал. За учрал гэж шүү. Нэмсэр учрал гэж шүү. Нийтийн мэдээллийн тэр хуулийн дээрээ бол дид бүтцийн асуудлыг тодорхой болгоё. Дээрээс нь одоо нөгөө кибер аюулгүй байдлын хууль дараа 7 хоногт бас хэлцгээр төлөвлөгдөж байгаа. Үүн дээр бас үндэсний тэр аюулгүй байдлаа хангахад яаж ажиллах вэ гэдэг дээр бол бас хаалт оролдоо нарааж ярих асуудал байгаа юм билээ. Тэгэхээр эдгээр асуудлуудаар бас үндэсний дотоодын програм хангамжаа нэвтрүүлэх, ядчил одоо үндсэн дата серверээ дотооддоо байлгах,
гадны байгууллагууд тэр дата төв байгуулах юм бол зөвшөөрлийг нь ч гэсэн бас төрөөс олгодог анхаарал хяналт тавьдаг систем рүү явах ёстой гэдгийг бол ойлгож байгаа. Тэр Европын тэр ETAS гэж байгууллага тэр гэрчилгээжүүлж байгаа байгууллага тэрийг харахад бол тэр өв залгамжлах за гэрэлтэй батлуулах асуудлыг бол тоон гарын үсгээр бол явахгүй байгаа. Тэгэхээр бол тэрийг бол заавал өөрөө биеэр очдог энэ байдал байна. Дээрэс нь тоон гарын үсгийг олгохдоо бол заавал ардаа нөгөө тоон гарын үсгийн гэрчилгээтэй байгаа учраас хинбэ гэдэг нь бас тодорхой давхар бүртгэдэг. За сайн хөвгөө Ганбаатар гэж шүү.